Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас онцгой нөхцөл байдлын үед ажиллаж байгаа сэтгүүлчид хэвлэл мэдээллийн салбарынхан хамгийн өндөр эрсдэлтэй бүлэгт багтаж байна гэж дүгнэлээ. Тиймээс хэвлэл мэдээллийн байгууллагын удирдлага сэтгүүлч, гэрэл зургийн сурвалжлагч, зураглаачдад зориулж эрүүл мэндийн яамнаас тусгайлан зөвлөмж гаргасан байна. Мэдээний телевизийн сэтгүүлчид өдөртөө доод тал нь 3-4 хүнтэй уулзаж ярилцлага мэдээлэл авдаг. Тухайн өдөр ямар мэдээ бэлтгэхээс хамаарч очих газар уулзах хүмүүс өөрөөр байдаг юм. Тийм учраас сэтгүүлч хэвлэл мэдээллийн салбарынхан хамгийн эрсдэлт бүлэгт багтж байна гэж эрүүл мэндийн яамнаас үзэж тэдэнд тусгайлан зөвлөмж бэлтгэжээ. Тэгэхээр хамгийн сүүлд одоо бас нэг юм харамсалтай шиг юм бол одоо Перу усад бол 50 гаруй сэтгүүлч коронавирусын халдвар аваад за 40 гаруй нь бол бас амьнасаа алдсан юм харамсалтай юм гарсан байгаа учраас манай хэвлэл мэдээллийн байгууллагын одоо удирдлагууд болон сэтгүүлч зураглаач нар эрүүл мэндийн яамнаас өгч байгаа. Одоо ковидаас урчин сэргийлэх одоо энэ зөвлөм зөвлөгөөг одоо сайтар дагаж мөрдөрөө болж өгвөл бас ингээд цөөхөн хүн хамтаа ажиллах тийм ээ. Цахимаар ажиллах гэдэг юм уу яг энэ юмнуудаа сайн мөрдөх юм бол коронавирусын халдвараас та урчин сэргийлэх боломжтой. Коронавирусны халдвар дэлхийн ихэнх улсад тархаж олон улсын хэмжээнд урд тажид байгаагүй том сорилт болж байна. Хамгийн өндөр эрсдэлтэй нөхцөлд буюу галын шугам дээр ажиллаж байгаа олон салбарын албан хаагчид байдаг. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн эмчээс эхлээд дохионы хилний орчуулагч, ариутгал хариуцж байгаа ажилтнаас авхуулаад шуурхай мэдээнд явж байгаа сурвалжлагч, сэтгүүлчгээд олон ажил мэрэгчлийнхэн энд багтана. Тэд гэр бүл ойр дотныхоо хамгаалахын тулд асар болгоомж сэрэмжтэй ажиллах шаардлага бий болж байна.